Сайн мэцхан нэрхэн үзэгчдээ Дархан уулын аймгийн Азсаг даргааны тамгын газраас 7 хоног бүр бэлтгэн хүргэдэг тамгын газрын цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдрийн бидний хүндэж байгаа сэдэв бол сүрээгийн халдварыг бууруулахад бидний хамтын ажиллагаа чухал гэсэн сэдвээр ярилцахаар бид студидтэй зочдоо урьсан байгаамаа. Ингээд зочдоо та бүхэнд танилцуулъя. Дархан уулын аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэбат, за Дархан уулын аймгийн нийгмийн бодлогын хэлтсийн дарга Цас Чихэр, за Дархан уулын аймгийн Дархан сумын 8 дугаар багийн засаг дарга Хүрэл Чимэг, Мат олон улсын байгууллагын төлөөлөл Адья, Дархан уулын аймгийн иргэдийн төлөөлөгч Батболд, Эрүүл мэндийн газрын зарга Бат Цэнгэл, Эрүүл мэндийн газрын сүрээгийн хөтөлбөрийг зохицуулагч Цэрмаа, Гос хот өрхийн эрүүл мэндийн төвийн дарга Гамболд, за Дархан уулын аймгийн эм холбоо төрийн бас байгууллагын төлөөлөл Хулан гэсэн хүмүүс маань хүрэлцэн ирсэн байгаамаа. Бид өнөөдөр сүрээгийн халдварыг бууруулахад бидний хамтын ажиллагаа сэдвийг хөндөж байгаа. Тэгэхээр энэхүү нэвтрүүлэг маань 2 үе шаттай явагдана. За 1-р үеийн сүрээгийн өвчлөл ямар байгаа, түүнээс урьдчилан сэргийлэхэд холбогдох байгууллагууд, газрууд маань хэрхэн хамтарч ажиллах талаар мэдээллийг өгөх байгаа. За 2 дахь үе шат маань шийдлийн хэсэг байгаа. Тус өвчнөдөө хамтдаа хэрхэн тэмцэх шийдлийг гаргаж уриалгыг энэхүү нэвтрүүлгээрээ дамжуулан үзэгч та бүхэндээ хүргэх юм аа. Ингээд ихний асуултыг Дархан уулын аймгийн эрүүл мэндийн газрын дарга Бат Цэнгэл танд тавьж байна. Тэгэхээр ер нь Дархан уулын аймгийн хэмжээнд сүрээгийн өвчлөл ямархуу шаттай яаж байгаа юм бэ? За эрхэм үзэгчдийнхээ энэ өдрийн хамгаалан айлтгая. За манай Дархан уулын аймаг 2017 оны жилийн эцсийн байдлаар нийтдээ 192 тохиолдол сүрээгийн өвчлийн тохиолдол гарсан байгаа. За ингээд ерөнхийдөө урд онтойгоо харьцуулахад бол ер нь бага зэргийн бууралт байгаа боловч энэ ерөнхий улсын дунджаас бол ер нь 6.6-аар аймагуудын дунджаас 9.6 промиллаар өндөр байгаамаа. За ингээ 2017 онд бол уушгины сүрээ 112 тохиолдол байсан. Уушгины бус өвчний сүрээ бол 80 тохиолдол гарсан байгаа. За ингээ ер нь Дархан сумандаа аваад үзэхээр зэрэг бид нар бол 6, 8, 15 дугаар баг ингээ сумуудаас шарын голын өвчлөл арай илүү байгаа. За ингээ 2018 оны 1-р улирлын байдлаар аваад үзэхээр зэрэг шинээр сүрээгийн өвчлийн тохиолдол 44 тохиолдол байгаа. Дахилттай сүрээгийн 11 тохиолдол гарсан байгаа. За ингээ 17 оныхоо 1-р улиралтай харьцуулаад үзэхээр зэрэг шинээр 4 тохиолдлоор давтан 1 тохиолдлоор буурсан ийм үзүүлэлттэй манай Дархан уулын аймгийн сүрээгийн үзүүлэлт өнөөдрийн байдлаар юм байна. За яг одоогоор сүрээгийн эмчийн хяналтанд бол 97 үйлчлүүлэгч хянагдаж байгаа. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд жилдээ дунджаар бас 4,000 сүрээгийн шин тохиолдол бүртгэгддэг гэсэн судалгааг бас гаргасан байсан тийм. За Дархан уулын аймаг бас яагаад ийм өндөр байна уу гэд үзэхээр зэрэг ерөнхийдөө бол манай Дархан Сэлэнгийн оройн буюу бас сүүлийн үед энэ Транссибирийн төмөр зам дагсан аймагуудад бас өвчлийн түвшин өндөр байгаа. За өвчлийн хамгийн гол нь нэг талдаа биднээс илрүүлэг үзлэгийг бол нэлээд их эрчимтэй зохион байгуулж байгаа. Тэгэхээр зэрэг иргэдийн дунд нөгөө илрэлт нь бас сайн байж байгаа. Нөгөө талдаа бол угаасаа сүрээ өөрөө амьсгалын замын халдвар учраас бас халдварын эрсдэл авах олон тохиолдлууд гарч байгаатай бас холбоотой юм. Тэгээ нийгмийн байдлаар наваад үзэхээр зэрэг нэг 39.2% нь ажилгүй иргэд байгаа. За ажилтаа хүмүүсийн дунд нэг 27.8%-тай, хүүхдийн сүрээгийн өвчлөл нэг 15.3% ийм тархалттай байна. Энэ нөгөө нийт гарсан сүрээгийн тохиолдол дундаа шүү. За баярлалаа. Дараагийн асуултыг сүрээд эдийн засгийн нийгмийн төлөөлөл Адья танаас асууя. Тэгэхээр ер нь энэ нийгмэлэг маань Дархан уулын аймагтайгаа хэрхэн яаж хамтарч ажиллаж байдیں۔ Тэгээ энэ нийгмэлгийн хүрээнд иргэд рүүгээ чиглэсэн ямар ажлуудыг бас хийж байгаа юм лаа. За манай Монголын сүрээтэй тэмцэх нийгмэлэг бол 1993 онд байгуулагдсан энэ төрийн бас байгууллага. За ингээ 25 жилийн туршид бол доктортой үйл ажиллагаа явуулж байгаа. Гадаад дотоодын олон байгууллагуудтай хамтарсан олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн, амжилттай хэрэгжүүлсэн тогтмол үйл ажиллагаатай ийм байгууллага байгаа. За Монголын сүрээтэй тэмцэх нийгмэлэг Галбаас сангийн сүрээгийн төслийг 2003 оноос хэрэгжүүлсэн байгаа. Одоо 15 жил хэрэгжүүлж байна. За манай Дархан уулын аймаг бол анхны төсөл тамрагдсан аймагуудын нэг. За манай Дархан салбар бол ер нь амбулаторийнхоо эмчилгээнд байгаа нийт хүмүүсийн нэг 40 орчим хувийг бол төс тамруулж ажилладаг байгаа. За урд жилүүдэд бол гэрээр эм хүргэж өгөх үйл ажиллагаа, хоолтой эмчилгээнд тамруулах үйл ажиллагаа, мөн тэгээ үний зэрэгцээгээр иргэдэд хандсан иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, зөөбөд дадлаг хэвшилд сургах чиглэлээр мэдээлэл сургалт сурталчилгаа, хуулга нөлөөллийн ажлыг хийж байгаа.
За түүнээс гадна сүүлийн жилд манайх далд байгаа сүрийг асуумжийн аргаар илрүүлэх ийм одоо бас үйл ажиллагаа хэрэгжиж байгаамаа. Тэгээ өнгөрсөн жилд бол энэ асуумжийн аргаар манайх нэг 1800 гаруй хүнээс асуумж аваад тэгээ 235 хүнийг одоо үзлэг шинжилгээнд хамруулсан. Үүнээсээ бол нэг бас 14 сүрээ илрүүлсэн байгаа идэвхтэй хэлбэрийн. За он гараад бол яг ер нь нэг 300 гаруй хүнийг асуумжинд хамруулад бас одоо нэг 5 сүрээ илрүүлсэн. За ийм үйл ажиллагаа явагдаж байгаамаа. Тэгэхээр бидний гол зорилго бол ерөөсөө энэ төрийн байгууллагынхаа одоо өөрөөр хэлбэл энэ эрүүл мэндийн салбартай хамтраад эднийхээ хийж байгаа үйл ажиллагааг дэмжиж эрчимжүүлэх ийм зорилгоор үйл ажиллагаагаа явуулдаг байгаа. За үүний тулд бид ерөөсөө л эмийг харж уулах нөгөө шууд хяналттай эмчилгээний горимд энэ ажилд бол илүү одоо тусалж ажилдаг. За хоёрдугаарт бол сургалт сурчлагаагаа эрхэмлдэг ийм ажил хийдэг байна. За баярлалаа. Тэгэхээр дараагийн асуултыг нийгмийн бодлогын хэлтсийн дарга зарчхэр танд тавья. Тэгэхээр сүрийн өвчин бол нийгмийн өвчин байгаа. Тийм ч учраас сүрээгүй дархамчууд болохын төлөө бодлогын түвшинд одоо бас ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа вэ? За Монгол Улсын эрүүл мэндийн тухай хуулийн 11-р зүйлд болохоор аймаг орон нутгийн аймаг нийслэлийн засаг даргын бүрийн эрхийн асуудлыг хүрээнд эрүүл мэндийн чиглэлээр эрүүл мэндийг дэмжих хамгаалах чиглэлээр одоо идэвх санаачлагтай ажиллаж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудыг иргэдийг одоо дэмжиж тэдний үйл ажиллагааг бас бусад сурталчлах гэж заасан байдаг. Мөн одоо Дархуул аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт яг тухайлах юм бол 6-гийн 2-ын 6-ад за энэ сүрээгийн өвчлөл эндэгдлийг бууруулах чиглэлээр тандал судалгааг бас идэвхжүүлнэ гэсэн ийм заалтууд маань л байдаг. Тэгэхээр бид бол энэ 2018 онд аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх энэ үүднээсээ эрүүл мэндийн байгууллагуудтайгаа хамтраад энэ чиглэлээр бол бас орон нутгийн зүгээс тодорхой хэмжээний хөрөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлж ажиллах нь бол тодорхой байдаг юм аа. За нөгөө талаар Монгол Улсын засгийн газрын бас хөтөлбөрийг бид нар бол орон нутгаас хэрэгжүүлж ажилладаг. Энэ хөтөлбөрт болохоор эрүүл мэндийг урьдчилан сэргийлэх чиглэлээр одоо бүх шатны иргэдийг эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулна гэж байдаг. Энэ маань саяны одоо манай хүмүүсийн ярьж байгаагаар эрүүл мэндийн үзлэгт хүмүүсээ бол одоо маш идэвхтэй сайн хамруулахын зэрэгцээгээр энэ нөгөө талаараа бид нар бас энэ өвчлөлийг онцлох нь бол нэгдлийн асуудал. Энэ өвчлөл одоо Дархуул аймагт өндөр байгаа гэдэг нэг талаар бол манай эмч нарын ур чадвар онцлогоо шинжилгээний маань үр дүн юм аа. За тэгэхээр бол энэ урьдчилан сэргийлэх үзлэгт одоо аж ахуйн нэгж байгууллагын удирдлагуудыг болоод одоо тухайлан эрүүл мэндийн хуулийн заасны дагуу ажил олгогч эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд одоо ажилчдыг бүрэн хамруулах заалтыг одоо хэрэгжүүлэх тал дээр аймаг орон нутгийн удирдлагын зүгээс бас дэмжиж хамтарч уриалж ажиллах нь бол зүйтэй юм аа. За нөгөө талаараа хэлэхэд бол Харвард их сургуулийн нэг эрдэмтэн Монголч эрдэмтэн Гама гэдэг бас манай иргэд хүмүүсээс мэрэгчлийн маань хүмүүс бол сонссон байгаа хаа. Энэ хүний судалгаагаар их юм бол энэ Д витамины төвшин энэ өвчлөлд өртөж байгаа хүмүүст бас харьцангуй бага байдаг гэсэн ийм судалгаанууд юм бол одоо Монгол Улсын хэмжээнд хийгдэж байгаа судалгааны одоо үржилсэн байдлаар ийм дүн мэдээлэл байгаа. Тэгэхээр бид нар бас нөгөө талаар эцэгчүүд ажил олгоч гэхээс илүү нөгөө талаар эцэгчүүд бид нар бол хүүхэд багчуудыгаа за залуучуудыгаа энэ өвчлөөс өрсөн сэргийлэхийн тулд бас хүүхдийнхээ эрүүл мэндэд залуучуудынхаа эрүүл мэндэд бид нар бас анхаарч бас үзхэн зүйтэй юм байгаамаа. Нөгөө талаараа тухайн хүн өөрөө одоо энэ өвчнөд өртөмтгий байх нь юутай холбоотой вэ гэдгээ бас нэг хүн бас өөрөө доор бүрнээ бас энийг бас анхаарч бодох зүйтэй хаа гэж хэлэх байна. За баярлалаа. Тэгэхээр сүрийн хөтөлбөрийн зохицуулагч Цэрмаа танаас дараагийн асуултыг асууя. Тэгэхээр ер нь сүрийн өвчин идэгдэг өвчин үү? Аль эсвэл идэгдэггүй өвчин үү те? Манай аймагт оншилгоо илрүүлэлт одоос ямар төвшөнд одоо хэрхэн яаж одоо хийгдэж байгаа юм лээ? За сүрийн өвчин бол эдгэрдэг өвчин. За сүрийн өвчний эмчилгээг онцлогоог бол бид нар анхан шат насны өрхийн эрүүл мэндийн төвөөсөө эхлээд тэгээд 7 сүрээгийн диспансераараа тасгаараа эмчилгээ эрүүлжүүлж байна. За нэгдүгээрт нь бол бид нар идэвхтэй илрүүлэг үзлэгийг бол маш сайн зохион байгуулж байгаа. За идэвхтэй илрүүлэг үзлэг гэдэг бол бүх нийтийг хамарсан үзлэг шинжилгээний арга байдаг. За тэгвэл идэвхгүй хэлбэр гэж байдаг. За үйлчлүүлэгч маань эмнэлэг тандсан тохиолдолд бол тэнднээс сүрээгийн илрүүлэг үзлэгийг бол зохион байгуулдаг юм аа. За манайх бол жилдээ нэг 4000 гаруй хүнд бол үзлэг шинжилгээ
шинжилгээг зохион байгуулж байна идэвхтэй хэлбэрээр. За үүнээс бол сүрийн өвчин маань илэрж байна. За дээр нь бол манайх бол идэвхгүй хэлбэрээр бас 6000 гаруй хүнд идрүүлэг үсэлгийг зохион байгуулж байна. За эндээс бас мөн сүрийн шинж тэмдэгтэй хүмүүс илэрч бид нар шинжилгээний аргуудаараа хийж байна. За манай Дархан уул аймагт бол за нэгдүгээрт нь бол эрентгийн зураг авалт хийдэг. За энэ дээр нь бол бид нар нэгдүгээрт нь пөлөрийн аппаратаар зураг авч байна. Хоёрдугаарт нь дижитал аппаратаар авч байна. За мөн одоо манад бол түрхцэн шинжилгээг хийдэг. Gene expert буюу молекул биологийн аргаар 95% шинжилгээний одоо 95% чадвартай шинжилгээний ийм аппаратаар шинжилдэг. За сүрийн лабораторийн иж бүрэн тоног төхөөрөмжтэй болсон. За иймээс бол манай Дархан уул аймагт бол шинжилгээ маш өндөр түвшинд хийгдэж байна гэж үзэж байгаа. Эннээсээ бол илрүүлэлт бол сайн байна гэж ингэж үзэж байгаа. Ер нь бол жилдээ илэрж байгаа түвшин бүх илэрж байгаа уушгийнхаа сүрийн хэлбэрт бол 95% тэр чадвартай Gene expert-ийн шинжилгээг хийж эмийн тасны шинжилгээг бас тодорхойлдог юм аа. За баярлалаа. Тэгэхээр анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудын эмч нар сүрийн өвчнийг илрүүлэхэд одоо яаж хамтарч ажиллаж байгаа юм лөө гэсэн асуултыг Госгод өрхийн эрүүл мэндийн төвийн дарга Гамболд тань тавья. Өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр бол нийт иргэдийнхаа дунд сүрийн өвчнийг илрүүлэх асуумжийн судалгаагаар тандалт судалгааг бол хийн тэндээсээ эмзэг үлгийн болон эрсдэл үлгийн зарилтат үлгийн хүмүүс архаг тамхичид болон хүмүүсийг усан сэргийлэх үзлэгт бол хамруулан зохих шинжилгээнүүдийг хийж сүрийн өвчнийг илрүүлж байна. За энд бол нэгдүгээр өрхийн эрүүл мэндийн төв дээр цэрний шинжилгээ ерөнхий цусны ерөнхий шинжилгээ, биохимийн шинжилгээнүүдийг авч нэгдсэн эмнэлэг рүү зөөвөрлөн хүргэж тэнд шинжилгээг гаргуулan хариуг авч иргэдтэй олгон мөн пөлөр зурагт бол хүмүүсийг илгээн сүрийн өвчнийг жинхэнэ онцлогооны сүрээгийн амбулаторид явуулж тэнд эмчилгээнд хамруулан эрүүлжүүлэх ажлуудыг зохион байгуулж байна. Хоёрдугаарт нь бол сургалт сурчлага, өдөрлөг, аян мөн зохих хэмжээний одоо витаминжүүлэлт, дархлаажуулалтыг хүмүүст зөвлөн мөн эмийн сангуудтай хамтран дархлаажуулалтын ажлыг зохион байгуулж байна. За баярлалаа. Тэгэхээр дараагийн асуултыг Дархан сумын 8 дугаар багийн засаг дарга Хүрэл Чимэг танд тавья. Тэгэхээр дэлхийд дээр манлайлагчдыг хайж байгаа энэ үед за сүрээ багийг бий болгоход танаа багаас иргэд рүүгээ чиглэсэн ухуулга нөлөөллийн ажлыг хэр өрнүүлж байгаа вэ? За энэ Дархан уул аймгийн хэмжээнд бол сүрээгийн өвчлөл бол нэлээд гарч ийн гэдэг саяны бас эрүүл мэндийн салбарын маань төлөөллүүдийн ярьж байгаа яриан дээр бол тодорхой гарч ирж байна. Энэ дээр энэ тусмаа бол гэр хорооллын багууд дээр энэ сүрээгийн өвчлөл бол нэлээд төлхөө байгаа нь бол яа харахгүй анхаарал татаж байгаа асуудлуудын нэг гэж бодож байна. Энэ дээр бол баг хороо анхан шатныхаа төвшөнд данганц ажиллахаасаа гадна дээд шатны шийдвэр гаргах төвшөндөө хүртлийн Дархан уул аймгийн хэмжээнд ажиллаж байгаа бүх шатны байгууллагууд үн дотроо баг хорооны маань иргэдийн төлөөлөл хүртэл иргэд өөрсдөө энд эрүүл мэндэ хамгаалах зөв дадлыг хэвшүүлэх тал дээр бол иргэд маань энэ эрүүл мэндийн байгууллагуудтайгаа бас хамтран ажиллах нь зүйтэй гэдэг байдлаар миний зүгээс бодож байна. Энэ дээр бол нэгдүгээрт эрүүл мэнд энэ сүрээгийн өвчлөлийн талаар сургалт сурталчилгаа ухуулга нөлөөллийн ажлуудыг баг хорооны төвшөнд бол иргэдэд зөв сурталчлах, зохион байгуулах. Одоо бол сүрийг бол хуучин бол нөгөө буруу дадал хэвшлэр ойлгоцсон. Хүмүүс бол сүрийг бол болж өгвөл нуух гэдэг байдлаараа ханддаг байсан бол одоо энэ бол сүрээ бол эдгэрдэг өвчин гэдэг талаар сүүлийн үед энд нэлээд сайн сургалт сурталчилгаа юмнууд явагдаж байгаа учраас энэ дээр бас иргэд өөрсдөө зөв мэдээллийг авч ухуулах сурталчилгааны зохион байгуулж байгаа арга хэмжээнүүдэд зөв зүйтэй оролцох. Анхан шатны нэгждэр ажилдаг сайн дурын ажилтнууд дээр нь баг хорооны хэсгийн ахлагч нараар дамжуулан сүрээгийн одоо өвчлөлт өртөж болцсошгүй иргэд өрхийн судалгаа гаргаж өрх эрүүл мэндийн байгууллагуудтай хамтран ажиллах. Сүрээгээр өвчлсөн боловч одоо зарим иргэдийн хувьд эмээ таслаад нөгөө эмчилгээгээ таслаад алгуулж байгаа учраас энийг бол давхар эрүүл мэндийн байгууллага дан ганцаараа биш баг хорооныхоо төвшөнд энийг бол хамтран ажиллаад хаана хяналт тавьж ажилласнаар бол энэ сүрээгийн өвчлөлийг бол Дархан уул аймгийнхаа хэмжээнд баг хорооныхоо төвшөнд бол бууруулахад бол тодорхой үр дүнд хамтран ажиллаж чадна гэж бодож байна. За баярлалаа.
Тэгэхээр сүрийн өвчнөөс урьдчилан сэргийлээд хувь хүний болон өсвөр үеийнхний хандлага их чухал байдаг. Тэгэхээр ийм урьдчилан сэргийлэх мэдлэгийг хэрхэн түгээж байгаа талаар за оюуны ирээдүйн зөвлөлбөр сургуулийн захирал Нарантвэ танаас асуулт асууж байна. За сайн бацгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За ингээд манай улсын хэмжээнд 424 одоо өсвөр насны хүүхд сүрийн өвчнөд нөр өвцөн гэсэн юм тооромд гарсан байна. Энэ нийт одоо сүрийн өвчлөлтийн 10% эзэлж байна. Тэгэхээр энэ бол одоо бас багш сургууль хүмүүжүүлэгчид, эцэг эхчүүд иргэдийн бол бас санаа зовох асуудлын нэг болж байна. Ийм учраас энэ сүрээгээр өвчлөх асуудлыг одоо бууруулах, зогсоохын тулд эцэг эхчүүд иргэд одоо өөрсдөө энэ өвчлөөс хэрхэн урьдчилан сэргийлэх энэ одоо зөв дадал, энэ мэдлэгийг одоо зөв болгож зөв одоо амьдралдаа хэвшүүлэх нь чухал. Энэнийг одоо хийх нэг чухал ажил бол одоо ерөнхий боловсролын сургуульд эрүүл мэндийн хичээлийг орох явдал юм гэж бодож байна. За мөн одоо ялангуяа одоо эцэг эхчүүд болон одоо багш нар хүүхдүүдэд эрүүл ахын зөв дадал хэвшил олгох юм бол сүрээгээр өвчлөх, өвчлөл буурах бас гол үндэс болно гэж үзсэн. За энэ маань юу ах вэ гэхээр хамгийн нэгдүгээр хүүхдүүд одоо гараа зөв угаах, зөв хоолундаа одоо идэх, тийм ээ. Тэгээд одоо эрүүл ахын зөв дадал хэвшил олох. Энэ л одоо ямар нэг өвчлөлөөс урьдчилан сэргийлэх зөв алхам болж чадна. Тэгэхээр үүн дээр эцэг эхчүүд бас анхаарч ажиллах, багш сургууль хүмүүжүүлэгчид одоо хүүхд сурагчдаа одоо энийг зөвлөж ажиллах нь одоо чухал юм гэж бодож байна. За тэгэхээр Дархуул аймгийн ийм холбоо төрийн бас байгууллагын төлөөлөл улан танаас дараагийн асуултыг асууя. Тэгэхээр ер нь иргэдийн хандлага эмийн сангаас дур мэдээ им авч хэрэглэж байгаа хандлагыг өөрчлөхөд та бүхний оролцоо манлал одоо бас юу байх вэ? За сайн бацгаана уу, энэ өдрийн мэндийг хүргэе. За ерөнхийдөө бол сүрээгийн эмийг бол эмийн сангуудаар бол зарагддаггүй юм байгаа. За ямар ч эмийн сангаас ороод одоо сүрээгийн эмийг авъя гэсэн бол эмийг бол зарахгүй. За манай эмийн сангийнхны зүгээс ямар зөв дадлыг одоо иргэдэд өгөх вэ гэхээр өрхийн эмнэлгүүдтэй хамтран ажилладаг. За хамтран ажиллахдаа бид нар дархлаажуулалтанд түрүү эмчийн хэлснээр дархлаажуулалтанд дээр хамтран ажиллана. Мөн сүрээгийн эм ууж байгаа хүмүүст бол эмийг зөв хэрэглэх зөвлөгөөг бол явуулдаг. За сүрээгийн эм маань 6 сараас ерөнхийдөө бол 1.8 жилийн хугацаатаар ер нь эмийг уух шаардлага гардаг. Тэгээ энэ эмийг олон эмийг нэг дор ууснаас ороод хүмүүс нөгөө нэг гаш нөлөө бас илэрдэг. Тэгээ энэ гаш нөлөөнөөс шалтгаалаад хүмүүс нөгөө эмээ орхигдуулах ийм тохиолдлууд бол гардаг. Энэ гаш нөлөө маань яах вэ гэхээр олон эмийг нэг дор ууснаас болоод гаш нөлөө илэрдэг. Энэ гаш нөлөө бол цаашдаа эмээ уугаад байхад бол алга болдог учраас тасралтгүйгээр бол эмийг бол уух хэрэгтэй. За тэгээ иргэдтэй бол эмийн санчдын зүгээс гол өгөх зөвлөгөө маань ер нь бол эмийг яг эмчийн бичсэн дагуу зөв цагт тэгээ зөв аргаар зөв сэтгэлтэй уухал хэрэгтэй байгаа. За ялангуяа энэ 3 дахь зөв сэтгэлтэй гэдэг маань сүрээгийн маань удаан хугацаагаар уудаг учраас хүмүүс тэрнээс хаалшрах, шантрах, өөр бусад эргэтнүүдээс илэрж байгаа гаш нөлөөнөөс болон эмээ орхигдуулах тал байдаг. Ийм учраас энэ дээр нь бол хүмүүст бас нэг зөв чиг баримжаа олгох, за иргэний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх зүгээс эдгэн гэсэн одоо итгэл найдварлыг бол хүмүүст төрүүлэх чиглэлээр бол ажилдаг. Тэгээд цаашдаа бас өрхийн эрүүл мэндийн газартайгаа хамтран сургалт ажлуудыг зохион байгуулах төлөвлөгөө бас гаргаад ингээ хамтран ажиллаж байгаа. За баярлалаа. Тэгэхээр Монгол улсад хийгдсэн тархалтын судалгаагаар Улаанбаатар аймаг сумын төвшөнд аль алинд нь сүрийн өвчин тархалт өндөр гарсан байдаг. Тэгэхээр бид сүрээтэй тэнцэх ямар ажлыг зохион байгуулвал илүү үр дүнд хүрэхийг гэсэн асуултыг аймгийн иргэдийн төлөөллийн төлөөлөгч Батолд танд тавьж байна. За юуны өмнө та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Маш чухал сэдвээр бас нийгмийн толгомжсон асуудлуудын нэг болсон сүрийн өвчний чиглэлээр бид бүхэн бас орон нутагтай хэлцүүлэг хийж тодорхой бодлогын асуудлуудаас чиглүүлэхээр бас асуудлууд холбогдох албаны улсууд маань бас яриа өрнүүлж зүгээр аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчийн хувьд бол нэг л зүйлийг харж байгаа. Энэ бол ерөөсөө л манлайлалын асуудал байна. Энэ дотроо өвчлөж байгаа, өвчлөлд өртөмтгий байгаа тэр хүмүүс маань өөрсдийн хувийн хариуцлагыг нэгдүгээр дээшлүүлэх. Монгол улсууд бол хангалттай эрүүл мэндийн тухай хуулийн төр сүрийн өвчнөд тэмцэх чиглэлээр гарсан 4 журмууд эмчилгээний стандартууд бол хангалттай үүнд бодлогын хувьд ч эмчилгээний хувьд ч хөрөнгө санхүүгийн хувьд ч бол үйл ажиллагаа бол маш нэлээд өндөр түвшинд явдаг. Тэгэхээр энэ дээр бол өнгөрсөн хугацаанд ажиглагдж байгаа нэг зүйл бол өвчлөлд одоо өртөгдөж байгаа хүмүүсийн хувьд бол хариуцлагын асуудал.
Үүнийгээ маш сайн мэдэрч ухаарч энэ өвчнийг даван туулж эдгэрч гарч ирэх. Эргээд өөрөө яаж эдгэрэх вэ? Эдгэрсэн үр дүнгээс хамаарч нийгэмдээ ямар нэгэн одоо сөрөг үр дагавар авчихгүй байх гэдгийг л маш сайн ухамсарлах асуудал бол маш их чухал байгаамаа. Энтэй холбогдуулаад иргэдийн урлын одоо бодлого шийдвэр гаргадаг төлөөлөгч нар ч гэсэн энэ дээр хувь хүний манлайлалыг үржүүлж энэ чиглэлээр бодлого шийдвэр гаргахад өөрсдөө оролцоотой байж энэ жинэгрэж гэсэн өнөөдрийн хурал дээр иргэдийн урлын маань дарга хүртэл оролцож бас бодлогын түвшний асуудлыг бас харж байгаа гэж бас ойлгож байна. За энтэй холбогдуулаад мөн ч бас миний хувьд ч гэсэн бас аймгийн иргэдийн урлын төлөөлөгчийн хувьд бол бас орон нутагт бодлогын хувьд бол ямар хангамж авах вэ гэдэг чиглэлээр ч гэсэн бас бодож боловсруулах ажлууд бас зөндөө байгаа гэж харж байгаа. Ерөнхийдөө бол бид нэр бодлогоо чиглүүлээд маш олон чиглэлээр бол энэ ажлууд хийгдэж байгаа. Тэгэхээр бодлогоо нэг одоо горимд оруулж чиглүүлэх, за хүчээ нэгтгэж энэ чиглэл дээр бол хамтдаа зүтгэх нь бол орон нутгийн хувьд бол их чухал байгаамаа. Салбар бүр дээр бол одоо өөр өөрийн арга хэмжээнүүдийг бол авж байгаа. Энийг л гол нь бодлогыг чиглүүлж өгөө нэгтгэж авах нь бол илүү их чухал асуудал байгаа юм. За тэгээд сүрээд өртөж байгаа хүмүүс маань одоо бидний хэлдгээр бол сүрэн хөтлөгч маань бас хэллээ л дээ. Энэ бол нийгмийн өвчин гэдэг. Яагаад нийгмийн өвчин бэ? Яагаад бид нар энд онцгой анхаарах хэрэгтэй юм бэ гэхээр энэ өвчнөд өртөж байгаа хүмүүс маань өөрөө ядууралт өртөждөг таахгүй. 6-аас 8 сар одоо эмчилгээний одоо эм уух шаардлага гардаг. Даашаа энэ эмчилгээгээ таслаад ингээд одоо эмчилгээний үр дүн муу байх юм бол дахиад 1.8-аас 2.5 сарын хугацаатай бас эмчилгээнд хамрагдах болдог. Монголчуудын дунд бол хоол боловсруулах замын өвчлөл бол өндөр байдаг. Энтэй холбогдуулаад яг ингээд сүрээгээр өвдсөн тохиолдолд бол энэ хоёр эмчилгээний гормууд нь бол бас тухайн эрхтний үйл ажиллагаануудад бас хямрал авчирдаг учраас эмчилгээ тасалдах. За тэгээд эмийн тасалтаа сүрээ үүсэх гэдэг гол том аюулыг бас тарих үндсэн суурь нь болдог. Эмийн тасалтаа сүрээгээр нийгэм тэр жигтэй өвчлөн гэдэг бол нийгэмд одоо хөдөлмөрийн бүтээмж унах, олон сараар эм ууж, ядууралт өртөх, хавь ойрын хүмүүсээ эрсдэлд оруулах гэдэг ингээд нийгэмдээ бол маш их одоо сөрөг үр дагавар авчирдаг учраас энэ дээр орон нутаг бол онцгой анхаарах хэрэгтэй одоо нийгмийн халдварт өвчний нэг юм аа гэдгийг бол бас энэ телевиз үзэж байгаа хүмүүст бас хэлхэн зүйтэй болоо гэж бодож байна. Тэгэхээр энэ чиглэлээр бол бид нар бол бодлогын шийдвэрүүдийг гаргаж хөтөлбөр төслүүдийг бол амжилттай хэрэгжүүлэхэд нь орон нутгийн зүгээс дэмжиж өгөх болж өгвөл бид нар бол бас одоо сүүлийн үед бол иргэд маань их сошиал орчинд маш их идэвхтэй нийгмийн тодорхой асуудлуудаар бол нэгддэг болсон. Тодорхой хэмжээгээр хүмүүс бие бинийгээ дэмжиж хөрөнгө мөнгө босгодог болсон байна. Тэгвэл бид нар энэ чиглэлээрээ бас Дахин Овол аймагтаа бол сан бүрдүүлж ажиллах хэрэгтэй байна. Сайн дурын энэ хандивын санг бүрдүүлээд энэ сангад хоригдлогдсон хөрөнгөөр тухайн өвчлөлт өртөмтгий байгаа зорилт бүлгийн хүмүүст анхаарал хандуулах, тэднийг ажлын байртаа болгох, нийгмийн халамжийн хөтөлбөрүүдэд хамруулах. За нэг жишээ нь одоо хөлбөр халамжийн газар тэр ямар хөтөлбөрөөр хэрэгжиж байгаа гэхээр жилдээ 600 орчим хүнийг бол одоо хоол хөтөлбөрт хамруулдаг байж байгаа тийм. Тэгэхээр энэ хөтөлбөрүүдэд энэ одоо өвчлөлт өртөмтгий байгаа хүмүүсийг хамруулахаас гадна дээр нь нэр толгойн хүнсний одоо дэмжлэг үзүүлэх гэдэг ингээд төрөөс төгтөөдөргүй дэмжлэг өгж байгаа энэ хөтөлбөрүүдэд энэ өртөмтгий байгаа хүмүүсийг хамруулад явах юм бол сүрээ дан ганц одоо эм уугаад идэгчдэг өвчин биш ээ. Одоо байгалийн нар салхи агаар дээр нь одоо эрүүл мэндийн дархлаа сайжруулах эмчилгээнд нэмэр болохоор хоол хүнсний тусламж тасралтгүй байж энэ маань дээр нь сэтгэл санааны одоо маш өндөр дэмжлэгүүд хавь ойрын хүмүүсээс бас өгчөж эрүүл мэндийн салбарын дангаас одоо хариуцсан ажил биш хавь ойрын бол одоо эргэн тойронд нь ажиллаж амьдардаг болон ойр дотны хүмүүсийн хамтын ажиллагааны үр дүнд бол бас үр дүнгээ үзүүлж явдаг өвчлөл байгаамаа өвчин байгаамаа. Тэгээ энэ чиглэл дээр бол ийм л зүйлүүдийг бас товчхон бөгөөд бас хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө сүрээгийн халдрыг бууруулахад бидний хамтын ажиллагаа чухал сэдвийн дор явагдаж байгаа хэлцүүлгийн маань нэгдүгээр үе шат өндөрлөж байна. Тэгэхээр хоёрдугаар үе шатад бид шийдлийг бас хайх хэрэгтэй байгаа. Ингээд хамгийн ихний асуултаа иргэдийн урлын дарга Эрдэнэбат танд тавьж байна. Тэгэхээр сүрийн өвчнөд тэмцэх сэргийлэх хянах ажил дан ганц одоо эрүүл мэндийн салбарын ажил биш юм аа. Олон талаацтай ажил зохион байгуулахад санхүүжилт бол маш чухал байдаг шүү дээ. Тэгэхээр иргэдийн урлын төлөөлөгч Батболдын хэлсэнчлэн одоо төрийн өмчт байгууллагууд төсвийн 1% одоо сүрээгийн өвчнөөс урьдчилан сэргийлэхэд зарцуулах одоо боломж бий юу? Аль эсвэл энэс өөр гарц бас ямар гарцууд бас байгаа юм болоо? Тэгэхээр өнөөдөр бол хөтөлбөр одоо энэ сүрийн өвчнөөс хамаарат хувь хүний шанал гэсэн. Энээс хамаарат бол тэр хүмүүс маань одоо хөтөлбөрийн чадвараа алдна. Энээс хамаарч бол хувь хүнд болон гэр бүлд бол одоо их томнор одоо эрсдэл бий болж байгаа. Түүнээс одоо орон нутгийн одоо энэ улс орон нутгийн нийгмийн эдийн засагт бол асар их хохиролтой зүйл. За нэг судалгаа байдаг. Яг л одоо нэг одоо хамгийн одоо эмд одоо хамгийн юутай
нэг одоо сүрээгийн өвчлөлтийг одоо эмчлэхэд 270 мянган төгрөг. Тэр бол Монгол улсын хэмжээнд 4,000 он 2017 онд өвчлсөн гэхэд энийг тоосч үзэхэд 1.1 тэрбум төгрөг гарч байгаа. Энэ бол хамгийн их юм зардал. Эм дасалтай бий олон эм дасалтай маш олон эм дасалтай гэдэг ингээд үзэх юм бол хамгийн дээд нэг хүнд бол хамгийн олон одоо эм дасалтай нэг сүрэг эмчлэг 40 сая төгрөг. За энийг бид нар ингээд үржүүлээд тооцоод үзвэл улс оронд хэдэн тэрбум төгрөгийн алдагдал хүлээх одоо ийм одоо гамшигтай зүйл. Тэгэхээр бол бид нар энийг бас цааш нь их бодож ажиллах хэрэгтэй маа. Тийм учраас ерөнхийдөө бол энэ эрүүл мэндийн тухай хууль болон одоо төрийн болон төрийн бас байгууллагын оролцооны талаар бол тодорхой тусгасан байдаг юм аа. Жишээл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо энэ эрүүл мэндийн тухай хуулийн 10 цааснаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын үүрэг байж байгаа. Орон нутагт иргэдийн төлөөлөгчдийн хурал бол хууль тогтоомжийн хэрэгжлийг хангуулах юм гол үүргээ хэрэгжүүлэх ёстой. Энэ дээр бол бид нар эрүүл мэндийн чиглэлээр ялангуяа энэ сүрийн өвчнөд тэмцэх урсан сэргийлэх чиглэлээр энэ хууль тогтоомжууд ушаал мөн одоо хөтөлбөр төслүүд их олон гарсан байгаа. Энийг хэрэгжилтийг хангуулах ажил бол хамгийн нэг чухал ажил байгаа. Энд манай иргэдийн бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурал энд хамрагдж байгаа бүх төлөөлөгчд маань энд бол их сэтгэл наашдагтай ажиллах ёстой. Нэг гол ажил нь бол яах вэ гэхээр төрийн болон төрийн бас байгууллагууд иргэдийн оролцоо энэ салбар хоорондын уялдааг хангах ажил бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын гол үүрэг байх ёстой. За үүнээс гадна шийдвэр гаргах төвшөнд ялангуяа иргэдийн төлөөлөгчдийн хурал орон нутгийн төсөв хөрөнгийг одоо батлаж хэрэгжилтийн хангуулгын хувьд энд шаардлагатай хөрөнгийг бол орон нутгийн төсөвт бас тодорхой хэмжээгээр суулгаж цаашдаа бид нар төрийн одоо төслийн байгууллага улсын төсөвт бол тодорхой хөрөнгүүдийг хандах хэрэгтэй маань. Энэ чиглэлээр бид нар бол ажиллаж байна. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал саяхан болсон зөвлөгөөнөөрөө бол Дархан аймгийн сүрийн өвчний өнөөгийн байдал цаашдаа авах хэмжээний тухай хэлцлээ. За үүнээс гадна эрүүл дарханчууд хөтөлбөрийг 2017 онд баталсан. Ингээд жил болгоны төсөвт бол бид нар тодорхой хөрөнгийг энэ хөтөлбөр төслийг хэрэгжүүлэх арга хэмжээнд тусгадаг. Энэ дээр бол бид нар энэ одоо эрүүл мэндийн чиглэлээр ялангуяа энэ сүрийн өвчнөд тэмцэх чиглэлээр бол хөрөнгийг зарцуулах хэрэгтэй маа. За сая бол манай Батбол төлөөлөгч хэлж байна. Энэ дээр бол манлайлагч гэж байна. Энэ дээр бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч бол манлайлагч байх хэрэгтэй. Яг л тухайн одоо тойрог тухайн багаас иргэдийн одоо саналаар сонгогдсон төлөөлөгч учраас тэр иргэдэд манлайлах үүргээ бол манай төлөөлөгчд маань биелүүлэх хэрэгтэй гэдгийг энэ дээр бас хэлхийг хүсэж байна. За эрүүл мэндийн хуульд бол бас аж ахуйн нэгж байгууллагын үүрэг яг энэтэй адилхан байдаг. Энэ аж ахуйн нэгж байгууллага бол энэ одоо эрүүл мэндийн чиглэлээр юм уу энэ сүрийн өвчнөд одоо чиглэлээр гарсан шийдвэрүүдийг өөрийнхөө аж ахуйн нэгж байгууллагууд хэрэгжилтийг хангуулах юм үүрэгтэй. Энэ үүргээ хэрэгжүүлэх ёстой. За үүнээс гадна бол мөн одоо хамгийн чухал зүйл бол энэ сургууль сурталчилгааны ажил байгаа. Тэгэхээр өөрийнхөө байгууллага дээр энэ эрүүл мэндийн чиглэлээр энэ сүрийн өвчнөд тэмцэх чиглэлээр бол урьдчилан сэргийлэх чиглэлээр сургалтуудыг зохион байгуулах ажлыг бол мэрэгжлийн байгууллагатай хамтарч хийх ажил бол одоо манай аж ахуйн нэгж байгууллагын дарга хэрэглэгчдийн үүргээ энийг бол онцгой анхаарах хэрэгтэй. За үүнээс гадна тухайн ажлын байрны эрүүл ахуй мөн одоо ажлын байрны эрүүл ахуйн орчныг сайжруулах чиглэлээр энэ бол ажил олгогчдын бас нэг гол үүрэг. Энэ бол өвчлөөс урьдчилан сэргийлэх чухал арга хэмжээ юм аа. Ингээд мэдээж хэрэг саяны хэлдгээр бол өөрийнхөө төсөвт тодорхой хөрөнгийг эрүүл мэндийн чиглэлээр энэ сүрийн өвчнөд тэмцэх чиглэлийг тодорхой зардлыг бол тусах ёстой. Ингээд мөн сүрийн өвчнөр өвчлсөн хүмүүсийн эмчилгээний хугацаанд тэдэрт дэмжлэг тусалцаа үзүүлэх сэтгэл зүйн болон эдийн засгийн дэмжлэг тусалцаа үзүүлэх ажлыг нийгмийн хариуцлагын одоо өргөн хүрээнд аж ахуйн нэгж байгууллагууд хийх ёстой. Ийм үүрэгтэй байгаа. Энийг хэрэгжүүлэх ёстой. Олон нийтийн байгууллагууд маань өнөөдөр бас энэ сүрийн өвчнөд тэмцэх урьдчилан сэргийлэх чиглэлээр бол олон нийтийн оролцоог хангах ийм ажлыг бол олон нийтийн байгууллагууд маань хэрэгжүүлэх ёстой. Үүнээс гадна одоо энэ одоо олон нийтийн оролцоог хангасны үндсээр гарсан үр дүнг шийдвэр гаргах төвшөнд буюу энэ одоо өдрөх төвшөнд бол танилцуулах ёстой байгаа. Ингээд бол үүнээс гадна бол мөн өөрсдөө энэ одоо чиглэлээр идэвхтэй үйл ажиллагааг явуулах ёстой. Ингээд шашаатны байгууллагууд төрийн болон төрийн бас байгууллагууд ийм чухалтай үүрэгт оролцох хэрэгтэй юм аа. Хамгийн чухал үүрэг бол иргэн хүний өөрийнх нь үүрэг байж байгаа. Сая бас хэлээд байна. Үндсэндээ эрүүл мэндийн байгууллагын үүрэг, аж ахуйн нэгж байгууллагын үүрэг гэхээс гадна өөрөө өөрийгөө одоо энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх ажил хэрвээ энэ өвчнөд туссан байгаад бусад нийгмийн одоо сөрөг нөлөөдийг үзүүлэхгүй тулд энийг бусад талдаахгүй байх ийм одоо үүрэг нь байгаа. Ширээ өвчнийг өвчлөгч бол 10-аас 15 он талдаадаг гэсэн ийм одоо эдийн засгийн юуны эрүүл мэндийн тооцоо байгаа шүү дээ. Энийг байнгын бодож ажиллах хэрэгтэй. Ингээд энэ одоо хоорондын хамтын ажиллагаа чухал юм аа. Тийм учраас одоо нийт дарханчуудаа одоо хэвчээд энэ төрийн болон төрийн бас байгууллага иргэдийн одоо
хамтын ажиллагааны үр дүнд бид нар Дархан уул аймагт энэ сүрээтэй тэмцэх бууруулах болмоор сүрээ өвчнөөс бүрэн идэж чадна гэж ингэж хэлж байна. Тийм учраас энэ одоо энд бүгдээрээ нэгдхийг та бүдээ уриалж байна. Тэгэхээр бид бол нэг аартай. Тэгэхээр сүрээ өвчнөөс хинч одоо сүрээ өвчнөр бол хинч өвдөж болох учраас ер нь эрүүл мэндийн газраас 2018 онд бас сүрээ өвчнөөс урьдчилан сэргийлэх ерхий ажлууд бол жил жилээрээ хийгдэж явдаг байгаа шүү дээ. Энээс гадна шинэлгээр бас ямар ажлыг хийхээр бас төлөвлөж байна вэ? За ингээ 2018 онд мэдээж эрүүл мэндийн салбар энэ сүрээгийн өвчлөлийг бууруулахад одоо хамгийн чухал манлайлж ажиллах ёстой. За бид бол одоо ямар бодлого барьж байгаа нөхөр 2018 онд бид сүрээгүй дарханчууд гэдэг хөтөлбөрийг одоо бид нар боловсруулад явж байгаа. Тэгээ удахгүй бол аймаг орон нутгаараа оруулаад иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа оруулаад батлуулна. За ингээд бодлогын бичиг баримтаа батлуулаад ирэхэд одоо тэнд тодорхой хэмжээний хөрөнгө санхүүгийн асуудал хамгийн чухал байдаг. Тэгэхээр зэрэг энэ хөтөлбөрөө бид одоо бас удахгүй та бүгдээр ингэж хэлэлцүүлээд батлуулж хэрэгжүүлж ажилланаа. За хоёрдугаарт нь бид нар мэдээж энэ өвчлөлийг бууруулахад өнөөдөр эмнэлгийн мэрэгчлэлтний одоо тийм ээ хүчин чадал өөрөөр хэлбэл хүний нөөцийн асуудлыг бас анхаарах ёстой. Тийм учраас бид нар сүрээгийн чиглэлээр шинээр нэг эмчийг одоо бэлтгэж байгаа. За удахгүй бол одоо оны сүүлээр төгсөж ирнэ. Тэгэхээр бид нар сүрээгийн чиглэлээр манай Дархан уул аймаг бол Монгол улстай хамгийн хүний нөөцөр ийм сайн хангагдсан, өөрөөр хэлбэл зохих шатанд одоо хангагдсан ийм төвшөнд хүрсэн аймаг. Тийм учраас бид нар хүний нөөцөө бас алдагдaltaгүйгээр бэлтгэж авах энэ явц хамгийн чухал. Дараа нь бол мэдээж анхан шатанда өрхийн эрүүл мэндийн төвүүд, сумын эрүүл мэндийн төвүүдээ энэ сүрээгийн эсрэг үйл ажиллагаанд улам бодоо идэвхжүүлж үйл ажиллагаа бодлогын хувьд нь зангидж чиглүүлж ажиллах нь одоо хамгийн чухал байгаа. Дараа нь бол мэдээж манай одоо олон төлөөлөгч нар дарга нар сая ярьж байна. Салбар дундын байгууллагуудын итэх оролцоо хамгийн чухлаа гэж байна. Тэгэхээр бид нар мэдээж энэ ганцхан эрүүл мэндийн салбараас гадна бүх салбаруудын оролцоог одоо хангаж ажиллах зангидах тал дээр бол бид нараас бодлогын чухал одоо үйл ажиллагаануудыг зохион байгуулна. Ялангуяа нэг талархалтай байгаа асуудал бол боловсролын яамнаас өнөөдөр эрүүл мэндийн яамтай хамтраад одоо хоёр одоо сайдын төвшөнд бол үзгэлцсэн байгаа. Энэ албан ёсоор одоо засгийн газрын тогтоол нь гараад энэ 2019-с 20 оны хичээлийн жил гэж байгаа юм те. Энэ 18-аас 19 лөө. Тэгээ 18-аас 19 оны хичээлийн жилд энэ намраас одоо 19-р сараас эхлээд боловсролын байгууллагуудад энэ хичээл одоо шинээр эргэж орохоор болж байгаа нь бас аюул чухал одоо алхам болж байгаа. Дээр нь одоо ард иргэдийнхаа дунд сүрэгээс урьдчилан сэргийлэхэд бол хувь хүний мэдлэг хандлага хамгийн чухлаа. Нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээг бид нар нийгмийн эрүүл мэндийн төв, өргөсөн эрүүл мэндийн төвүүдээр уламжлан зохион байгуулна. Тэгэхээр зэрэг хамгийн гол нь одоо өвчтөнд өртөмтгий өөрийгөө одоо өвчлж болцсгүйгээд энэ сүрээгийн одоо хамгийн гол шинж тэмдгүүд байгаа шүү дээ, тийм ээ. 14-өөс дээш хоногоор одоо ханиалгах, халуурах, шөндөө хөлрөх, тийм ээ, одоо шилгаангуур халуурах. За энэ шинж тэмдгүүд ядрах одоо бас шинж тэмдгүүд байгаа. Гэвчлэн энэ сүрээгийн одоо идэвхтэй энэ шинж тэмдэг илэрсэн хүмүүс маань эмнэлэгтэй ханддаг болох энэ хандлага дадлыг одоо бас бид нар өөрчлөх нь хамгийн чухал байж байгаа. Дээр нь бол бид нар мэдээж энэ сургууль судалгааны ажлыг идэвхжүүлэхийн хажуугаар бол нийгэмд олон одоо энэ ялангуяа өсвөр насны хүүхдүүдийн иргэдийг бол өвчнөөс урьдчилан сэргийлэх зөв дадлаг хандлагыг өөрсдөө сургууль судалгаа, сайн дурын идэвхтнүүдийг бэлтгэх үйл ажиллагааг их явуулнаа. Дээрээс нь хамгийн чухал нь одоо сүүлийн үед одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ч бариад байгаа одоо олон улсын байгууллага сүрээгийн одоо эсрэг тэмцэж байгаа олон байгууллагуудын одоо зөвлөж байгаагаар бол энэ ханиач найтах зөв дадал хэвшлийг иргэдийн дунд одоо төлөвшүүлэхийн үйл ажиллагааг бол хамгийн чухал байгаа. Энийг бол одоо өнөөдөр хүн болгон одоо дураараа ханиач найтах асуудал биш. Өнөөдөр ханиач найтах гэдэг боломжгүй байгаа цаг нөхцөл дээр өөрөөр хэлбэл ханиач найтахтай хамгийн түрүү одоо энэ хонхорхоо тий энэ хонхорхоо руу хэрвээ ямар нэгэн боломжгүй өөртөө салбитик энэ төр байхгүй одоо хамрын альчиргүй энэ төр явж байгаа тохиол хамгийн түрүү ингэж одоо найтах бол бас нөгөө бусад орчиндөө одоо энэ тархах тийм ээ энэ вирус бол агаарлуу цэцэгтаад эргээд хүмүүс амьсгалахаар энэ амьсгалын замаар энэ халдвар одоо тархдаг учраас энэ ханиах найтах дадлыг бол төлөвшүүлэх тал дээр бид нараас онцгой анхаарч ажиллана. За тэгээд дээр нь бол мэдээж эрүүл мэндийн боловсролт хүүхэд өөрөө гараа угаах, амны хүндээ эрүүл мэнд бүхий л одоо өвчин бол гарны эрүүл мэндтэй бас салшгүй холбоотой учраас энэ төрлийн сурвалж судалгааны ажлыг бас идэвхжүүлж ажилланаа. Тэгээд мэдээж эцэст нь бол манай эрүүл мэндийн байгууллагын өөрийнх нь онцлогооны хүчин чадал бас өндөр байх ёстой. Тийм учраас бид нар одоо шат шатны байгууллагууд ялангуяа эрүүл мэндийн яам, глобал сан олон улсын байгууллагуудад бид нар энэ сүрээг богино хугацаанд одоо онцлох энэ тоног төхөөрөмжүүдээр сүүлийн жилүүдэд нэлээд сайн хангагдсан. За энэ дундаа манад нэг дутагдaltaй байгаа тоног төхөөрөмж бол дижитал явуулын эрдэнэтийн аппарат дутагдaltaй байгаа. Энийг бид нар одоо яам болон бусад газруудад тавьсан байгаа. Тэгэхээр зэрэг бид нар албан байгууллага, аж ахуй нэгж уулын одоо мухарт амьдарч байгаа иргэнд хүртэл өнөөдөр очиод онцлогоо хийхдээ маш хажууд нь одоо байж байгаа л
тэр одоо зургийг авах энэ процесс дээр энэ тоног төхөөрөмжөөр хангах асуудал хамгийн чухал. Энийг бол бид нар бас төвшөндөө ингээ хөөцөлдөд явж байна. Мэдээж эрүүл мэндийн салбар энэ үйл ажиллагаан дээр манлайж ажиллах нь хамгийн чухал байгаа. За баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө бол төрийн болон төрийн бус байгууллагууд маань салбар дундын итгэх оролцоогоо нэмэгдүүлж хамтран ажиллах уриалгыг ерөнхийдөө гаргаж байна. Тэгэхээр ер нь иргэдийн хурлын төлөөлөгч Батбол таньс дараагийн асуултыг асууя гэж бодож байна. Тэгэхээр иргэдийгээ бас юу гэж та уриалмаар байна? Иргэд рүүгээ хандсан сайхан уриалгыг хэлээд энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бид бүхэн өндөрлцгөөе. За иргэдийн зүг рүүгээ хандаж хэлэхэд бол угаасаа л энэ сүрийн өвчин бол ядуурлаас болж идэг. Нийгмийн эдийн засгийн ядуурлын төвшнгөөс хамаарат энэ өвчнийг олон тархалтыг нэмэгдүүлж идэг. Тэгээд тархалтаас хамаарат өртөгдсөн хүмүүсийн хувьд бол өшөө дахин ядуурлыг бий болгож идэг. Тэгэхээр энэ дээр юу харагдаж байгаа нөхөр бол ядуурлыг дагуулсан дахин ядуурлыг бий болгодог асуудал байгаа учраас энэ өвчлөлд одоо бид нэр өртөхгүй байхын тулд, бусдыгаа өртүүлэхгүй байхын тулд хүн бүрийн оролцоо, хүн бүрийн хүчин зүтгэл, салбар дундаа уялдаа холбоо, бодлогын түвшний дэмжлэг, санхүүгийн одоо хөрөнгийн болон тоног төхөөрөмж онцлогооны багц хэрэгслийн одоо хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлэх, эмнэлгийн үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, за мөн одоо жишээ нь тухайн хүний хариуцлагыг нэмэгдүүлэх чиглэлээр улсууд маань иргэд маань бол идэвхтэй байх нь илүү чухлаа гэж би харж байгаа. Тэр утгаараа бол иргэдийн оролцоо энэ чиглэлээр нэмэгдэх ёстой. Иргэдийн оролцоог улам сайн нэмэгдүүлье. Яг тэгэхээр төрөөс болон төрийн бас байгууллагын зүгээс бол энэ өвчтөд тэмцэх чиглэлээр бол харьцангуй Монгол улсад бол сайн ажилладаг. Энэ ажлыг нөгөө тал нь бол иргэдийн өөрийнх нь итвэх оролцоо, хариуцлагын асуудал гэдэг учраас хариуцлагаа нэмэгдүүлээ, оролцоогоо нэмэгдүүлэх гэдэг л урайтай байвал илүү их зохимжтой болов гэж би бол харж байна. За би нөгөө хамгийн гол нь манайх ингэж байгаа. Энэ жил бас нэг 2018 онд нэг шинэлэг хийх гэж байгаа. Шинэлэгч байгаа. Ерөнхийдөө бол хийдэг ажил. Гэхдээ илүү одоо анхааралтай байгаа асуудал нөгөө ийм уултын тий. Ийм уултан дээр бид нар бол нэлийн хяналттай ажиллана. Өөрөөр хэлбэл ерөөсөө эмээ угаал нэг хоног одоо завсарлахад тэр хүн хайч уу яав ив гэдэг асуудал өнөөдрөөс тулгамдсан асуудал байдаг. Заримдаа манай хүмүүс бол ийш тийшээ нөгөө шилжилт хөдөлгөөн замбраагүй дураараа одоо энд амьдарч ирсэн гинтхэн одоо Улаанбаатар ч юм уу Дорногов ус овд ингээд шилжээ явцдаг. Тэгэхээр бид нар энэ асуудлыг бол цэцлэх үүднээс нэг хүн өнөөдөр эмээ нэг л хоног угаагүй байх юм бол тэрний араас одоо бүлэг одоо багаараа гарч ажилладаг. Багийн засаг даргатаа нь, эрүүл мэндийн байгууллага нь, үүрхийн эмч нь, халдвар судлаач нь, ингээд маатагийн байгууллага нь гэх мэт ингэж хамтын багаар одоо бид нар бас одоо ажиллах гэж байна. Урд нь бол ажилладаг. Гэхдээ одоо энэ дээр нэг хүн, хоёр хүн яваад ахаар бас хүчин саарад байгаа учраас энэ дээр бол бас бодлогоор бид нар дэмжиж байгаа. Тэр байтугай одоо эрүүл мэндийн газраас бол бас бодлогоор машиныг гаргаж өгөөд газар дээр нь очиж уулах яг ийм уухгүй байгаа хүн дээр бол бүр машин гаргаж очиж тэр багаар очиж уулгалтыг зохион байгуулах ажлыг бол бас шинээр хийхээр зарж байна. Улс аймгийн хэмжээнд өвчлөх байгаа. Тэр дундаа 0-14 насны бага насны хүүхдийн өвчлөг байгаа тохиолдолд за энэ сүрийн өвчлөлийг одоо яаж бууруулах уу гэдэг дээр сургууль боловсролын байгууллагууд бас нэлээд анхааралтай хамтарч ажиллах юм чухал шаардлагатай байна. За эндээ одоо нийт телевиз үзэгчдтэй хандаж хэлэхэд нэг удаа найтай хахад 40 мянган одоо туслалын вирусууд агаар цацагдаж тэр нь 6-8 м цацагддаг юм байна. За тэгээд энэ шүлсэнд байгаа вирус маань 6-8 7 хоног хадгалагддаг. Тийм учраас одоо нэгэнт өвчин одоо сүрээгээр өвчлсөн өвчнөө бусдад халдаахгүй байх. Өвчлөөгүй хүн өөрийгөө хамгаалахын тулд одоо энэ зөв найтах зөв ханиаж найтах энэ маш чухал юм байна. За энийг сая одоо эрүүл мэндийн газрын даргын ярианаас сонслоо. Тэгэхээр би сургуулийн өмнөх боловсролын байгууллага болон ерөнхий боловсролын сургууль дээр одоо зөв найтаж сурах энэ дадлын хвшийг өрнүүлэх ажлыг одоо эхлүүлэх нь зөв бахаа гэж бодож байна. Баярлалаа. Сүрээгийн халдварыг бууруулахад бидний хамтан ажиллагаа чухал сэдвээр явагдсан энэ удаагийн нэвтрүүлгийн шийдлийг та бүхэндээ танилцуулж байна. Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал аймгийн засаг даргын тамгын газраас сүрээгийн халдварыг бууруулахад сүрээгүй дарханчууд дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд санхүүгийн болон бусад дэмжлэгийг үзүүлэх, сүрийн өвчлөлийг бууруулах, өвчлөлөөс урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд төрийн болон төрийн байгууллагуудын итгэх оролцоо, удирдлагын манлайллыг идэвхжүүлэх. Эрүүл мэндийн байгууллагууд сүрээгийн халдвараас урьдчилан сэргийлэхэд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний арга хэмжээг идэвхжүүлж, хүн бүрт хүрч ажиллахыг зорих. Сүрээгийн халдварыг эрт онцлоход явуулын дижитал эрдэнэтгэний асуудлыг эрүүл мэндийн яам болон холбогдох олон улсын байгууллагуудын дэмжлэгээр шийдвэрлүүлэх.
Сүрээгийн шууд хяналттай богино хугацааны эмчилгээний өдөр тутмын хяналтыг сайжруулах, эмээ уухгүй тасалсан тохиолдолд эм уух үйл ажиллагаанд холбогдох багийн засаг дарга болон бусад байгууллагыг татан оролцуулж хамтран ажиллах. Сүрээгийн өвчлөөс урьдчилан сэргийлэхэд ерөнхий боловсролын сургууль, сургуулийн өмнөх боловсролын байгууллагууд зөв ханааж найтах, дадлыг хэвшүүлэх талаар сургалтыг системтэйгээр явуулах. Багш ажилчдыг эрүүл мэндийн үзлэгт цаг хугацаанд нь тогтмол хамруулж, өвчлөөс урьдчилан сэргийлэх. Төрийн байгууллагууд нийгмийн халамж шаардлагатай өвчлсөн иргэдэд үзүүлэх тусламж дэмжлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд анхаарах. Хамтран ажиллах. Нөгөө талаасаа хувь хүн өөрийнхөө оролцоо хариуцлага нэмэгдүүлснээр энэхүү өвчнөд тэмцэх бас нэгэн шийдэл болох юм а. Ингээд эрхэм үзэгчтэй Тамийн газрын цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энд өндөрлөж байна. Тэгэхээр бид өнөөдөр сүрээгийн халдварыг бууруулахад бидний хамтын ажиллагаа чухал гэсэн сэдвийн дор маш чухал хэлэлцүүлэг зохион байгууллаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.